За энэ 14 жилийн өмнө босон хэрэг учрлын асуудлаар тухайн үеийн мөрдөн шалах байгууллага бусдыг амаа орлогот хүрэх гэдэг зүйл ангаар хэрэг үртгэлтийн хэрэг үүсгээд прокурорын байгууллагаас гэмтэргийн шинжгүй гэсэн үндслээр хэргийг хэрэгсгүй болгож хаач шийдвэрсэн тухай би мэдээлэлтэй байна. За энэ асуудлаар бол талигач одоо аргэр прокурорын байгууллагад би өсөлтөө өгсөн гэсэн ойлголттой байгаа. За тодорхой тухайн одоо үеийн одоо нотлох хоригдын хавц тэрэг гэсэн үг тийм ээ. Тэр хавц тэрэг нь бол би прокурорын байгууллагын төв архивт байгаа гэсэн мэдээлэл авсан. Тэгэхээр прокурорын байгууллага өөрөө хариултаа өгөх ёстой. Энийг одоо гэмт хэрэг үүсгэж шалгах уу яах уу гэдэг одоо хуучин сайд шийддэг шүү дээ. Прокурорын байгууллага шийддэг. Тэгэхээр би прокурорын өмнөөс тодорхой гэмт хэргийн асуудлаар хариулт өгдөг субъект бас биш байна.